Тэгэхээр олон нийтийн сүлжээнд хууль гарсан тодорхой мэдээллийг хязгаарлах энэ үйл явц маань нэг талаас одоо тухайн одоо цахим орчинд ямар нэгэн одоо хавдлага за тэгээ цахим одоо гэмтрэг зэрэгт одоо золиос бол чохирж байгаа хүмүүсийн одоо эрхийг хамгаалж байгаа мэт боловч нөгөө талаас одоо үзэл бодлоо тэгэл ирчлэг хязгаарлаж болохгүй маа. За энэ дээр бол энэ онцгой анхаарах хэрэгтэй өчтрөөс би энэ талаар үг хэлсэн. За тэр иргэний болон устрын эрхийн тоо олонсын пактийн 20 дугаар зүйлд бол яг үзэл бодлоо илэрхийлэх эрхийг хязгаарлах одоо үндслийг бол зааж өгсөн байгаа. За энэ бол Монгол улсын үндсэн хуулиар бас одоо баталгаажсан байдаг. Тоолбол одоо пактд бол энэ дайсыг нотлох хүчирхийллийг өдөөн төрхөрдөг үндсрэг үзлэр болон арьс өнгөр болон шашин шүлтгээр үзе ядах байдлыг дэмжсэн аливаа ухаалгыг л хуулиар хязгаарлана гэж байгаа юм. За тэгэхээр энэ одоо өөрөөр хэлбэл цахим орчинд одоо мэдээллийг зохицуулахын хууль маань зөвхөн эдгээр үндслэр буюу хууль заасан үндслэр л тодорхой одоо хязгаарт их боломжтой. За тэгвэл манай үндсэн хуульд бол одоо яг энэ үзэл бодлыг эрхийг хязгаарлах хүнийг хязгаарлан хэд хэдэн одоо энэ зарчмуудыг бол тусгасан байдаг. За тухайлбал энэ хүн хязгаарлалт нь одоо үндэсний айлгүй байдал за бусад хүний эрх хэрэг чөлөө эсвэл нийгмийн дэг журам ашиг сонирхлыг хамгаалахын тулд хийгдэж байгаа бол за хүний эрхэд тавьж байгаа аливаа хязгаарлалтыг хуулиар одоо тодорхой зааж өгөх ёстой. Энэ хязгаарлалт бол маш тодорхой байх ёстой. А тэрээс биш хин нэгэн одоо албан тушаалтан байна уу хин нэгэн этгээд энэ хуулийн заалтыг үндэслэн субъектив болон улс төрийн эрх сэдлэр хүний эрхийг хязгаарлах үзэл бодлоо илэрхийлэх хориглох байж болохгүй маа. За дээрэс нь одоо хараат бус шүүгээр хянагддаг байх ёстой. За хязгаарлалт нь одоо яг тухайн тэр үйлдэлд буюу тохирсон зайлшгүй шинжтэй байх ёстой зэрэг ийм одоо зарчмуудыг энэ хуульд хэр тусгасан болоо. За төслийн за тухайл ингээд асуух юм төслийн зураагийн нэг дээр за хүний занл хийсэн, залилсан, урайсан, сурчсан гэх мэт буруутай үйлдэлүүдийг зөвхөн одоо шүүхээр тогтоох ёстой. Энэ бол шүүхээр тогтоох ёстой буруутай үйлдэл байгаа. А гэтэл энэ одоо буруутай үйлдлийг тэр нийтийн төв болон одоо энэ харилцаа холбооны тухайн хууль, кибер айлгой байлын тухайн хуульд орж байгаа тодорхой одоо төрийн агентлагуу тогтоох гэдэг нь өөрөөр хэлбэл шүүхээр тогтоох ёстой эрхийг ин тодорхой байгууллагууд ингээд авчаад байна. Энэ маань одоо хараат бус шүүхээр шийдэх ёстой энэ механизм чинь зөрчөөд байгаа юм шүү. За 2 дугаар асуулт нь за кибер айлгой байлын тухайн хуулийн одоо 21.2.8 бол нэг юм шин залт оруулж байгаа. Олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухайн хуулийн 6.1-д заасан агуулга бүхий зөрчилтэй контентыг илрүүлэх тасан зогсоох зорилгоор хууль заасны дагуу зохих арга хэмжээ авах бөгөөд уг арга хэмжээг хэрэгжүүлэхдээ хүний эрхийн үндсэн комиссийн саналыг үндэслэн кибер айлгой байлын зүйл тогтооно гэж. За тэгэхээр энэ цахим орчинд үзэл бодлоо илэрхийлэх эрхийг одоо ингэ тодорхой субъектив нөлөөллөөр буюу улс төрийн сэдлэр улс төрийн зорилгоор хаах хязгаарлах одоо үндэслэл болчих вий гэдэг ийм болгоомжтой байна энэ. Яг кибер айлгой байлын тохиолд орж байгаа. Энэ хоёр дээр одоо хууль саналагч бол энэ ажлын скэс хариулт өгмөр байна. За энэ хариултын дараа санал хураалт явуулна. Асуулт хариултын цагт дуусна. Гишүүд чуулгын тархимд цуглана. За дэмсэр үчирлэх гишүүд орвол. Сайт хариулна. За мөн үчирлэх гишүүний асуултанд хариулъя. Яг таны ярьж байгаа иргэний болон улс төрийн эрхийн тухай факт заасан асуултыг л энд оруулсан. Үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх нэг үг үсгэж байхгүй. Бид тэрийг хариуцлагатай хэл. Хоёр зөрчилтөй контент гэж үзэж байгаа нь бол олон нийтийн үйлчлэгээ үзүүлэгч нарын тавьдаг community стандартад нийцүүлсэн. Цахим гадуурхлыг, цахим залхам болж болзошгүй байдлыг гэж. Тэгэд хэд хэдэн залтал байгаа. Тэгэхээр эндээс юу гэж томьёолох ёстой вэ гэхээр энэ олон нийтэд харилцах нэгж гэдэг чинь та нар нэг л юм ойлгоор. Өөр зөрчил, эрүү, өөр тэр процессын ямар ч хуулийн дүрчил хорог. Олон нийтэд харилцах нэгж гэдэг байгууллага хин нэгнийг буруутайг тогтоох ямар ч болцоохгүй. А үнэхээр тэр садар самууныг сурталчилсан. За үнэхээр тэр цахим гадуурхал бий болгосон постыг одоо нийтлэлээ буюу энэ хуулийн дээр контент нийтлэх гэж байгаа. Түүнийг нь шеэрлэхийн түгээх гэж байгаа. Тэгвэл зөвхөн нийтлсэн буюу анхны их сурвалж нь хаанаас гарсан бэ? Тэр нь үнэхээр садар самууныг сурчилсан байноу гэдэг хэсэгтэр тэр олон нийтэд харилцах нэгж буюу тэр хэвлэлийн төлөөлөлтөө, хүний эрхийн хамгаалагчийн төлөөлөлтөө, тэр мэрэгжлийн холбоотын төлөөлөлтөө зөвлөн уралдаад энэ үнэхээр одоо ингээд зөрчилтөө контент мөн гэд зөвлөмжл гаргана. Өөр энд хаах ямар ч эргцүүлэн чадамж байхгүй. Энэ нэгжид тийм боломж ч байхгүй. Технологийн асуудлыг энэ нэгж шийдэж чадахгүй. Аваад яах вэ гэхээр
хууль хяналтын байгууллагын шалгах асуудал байна гэдэл явуулна. Тэгэхээр та бүхэн бодгоо нэг ч бол ямар ч тийм одоо шүүхийн шийдвэр шиг ч юм уу ямар нэгэн тийм юм байхгүй шүү дээ. Зөвхөн контент дээр нь ирэх бүхий байгууллагад явуулна, эсвэл тэр олон нийтийн үйлчлэгээ үзүүлэгч нарт явуулна, эсвэл ногоон сууг руу явуулна. Тэгээд тодорхой тэр байгууллагууд нь дахиж хянаж хилцээд шийдвэрлэнэ. Гол нь энэ иргэдийнхээ хүсэлт гомдлуудыг тэд нэр аваад ингээд ажиллаж байгаа л ийм л механизмыг л бий болгох гэдэг. Үүний дагаад соён гэгэрүүлэх ажил явах хэрэгтэй. Тэр нэгжээр дамжуулаад. Сая Даавуст болсон эдийн засгийн форумын үеэр энэ Facebook-ийн олон улсын асуудлыг эрхэлсэн ерөнхийлөгч Ник Клей гэж хүн бол хэлсэн байна. Олон нийтийн сүлжээний зохицуулалтыг Америкийн баруун иргэд байгаа нийтийн сүлжээний компаниудын инженер биш тухайн улс орны ард иргэдээс сонгогдсон хууль тогтоогч нар нь хуулиараа зохицуулах ёстой. Энэ хуулийн дагуу технологийн компанийн хувьд бид дэмжлэг үзүүлж хамтарч ажиллана л гэж хэлсэн. Энэ шин тутам ерөөсөө биш шүү дээ. Европын холбоонд хэрэгжижл байгаа хуулиуд, актууд байна. Германд, Японд хэрэгжижл байгаа актууд байна. Үүнд нь нийцүүлэл бусад орны жишгийн дагуу л орж ирсэн. Тэрнээс биш энэ нэг тийм дэлхийд байхгүй юм би гаргаж ирчихэл яриад байгаа юм ерөөсөө байхгүй. Эний чинь цаана олон улсын байгууллагуудтай ажиллах хугацаа хэрэгтэй. Олон улсын байгууллагууд нь санал хүсэлтээ тавина, хамтарч ажиллана гэдэг утгаараа энэ хууль ч өөрөө тэр иргэний болон улс төрийн тухай фактуудыг олон улсын гэрээ конвенцудад нийцсэн байх ёстой учраас энэ өөрөө цахим мөрдлөгийн хууль ерөөсөө биш байх ёстой гэж би ойлгосон юм аа. Тэрнээс биш олон гишүүдийн олон хуулиуд донд бүр эрүүгийн хууль зөрчлийн хуулиар дагуулсан боломжгүй юмнууд зөндөө байсан. Харин эднийг нь болоод энэ боломжгүй гэдэг ингэ шийдсэн. Жишээ нь өмнө нь би нэг хүүхдийг тэдгэрийн хүмүүжил сөрөг нөлөө үзүүлэхүйц мэдээлэлээс хамгаалах хууль гэд боломжруулад би олон төвийн гишүүндөөс өгж ирсэн. Тэгээ би цогтгэрэл дарагд болвол кибер аюулгүй байдлын орчин нөхцөлийн талаар ярих нь илүү зөв. Одоо надаас илүү технологи мэддэг хүн. Тэгээ би ардсан аюугаа гишүүдийг бол энэ асуудлыг эрүүлэр хараад хамтдаа харин хэрэгжүүлээ л гэж хэлэх гээд байгаа. Энд бол улс төрийн нам мам хамаагүй. Энийг харин бүр дараа 7 хоногоос би цогтгэрэл дарагтай хамт Сингапурт, Фейсбуукийн Азийн захиралтай очиж уулзмаар байна. Ингээд нэг нийгмийнхаа төлөө, үндэсний эрх ашигынхаа төлөө бүгдээрээ нэг хамтраад ажиллачихъя. Энэ эрүү зөрчил, хэвлийн эрх чөлөө ямар нэг асуудал хөндөөгүй шүү. Түүнийг та бүхэн ойлгоорой. За, ажлын хэсгээс Зарал Цэмлийн Эрхэн Баатар дэд сайд цахим хөгжил харилцаа холбооны дэд сайд. Тэгэхээр хүний эрхийг зөвхөн хууль засаг үндэслэлээр хязгаарлах юм боломж байгаа. Энэ хууль бол одоо гол нь тэр үндэслийг бий болгох. Өөрөөр энэ хууль байгаагүй өнөөдөр ямар нөхцөл байд бид ажиллаж яах вэхээр хин нэгний дур зоргоор хин нэгэн албан тушаалтыг хүснээр зөрчлөлтөө зөрчлөхүү гэдэг ангилт чи хийж явж ирж. Тэгэхээр энэ бол одоо тодорхой үндэслэлүүдийг зааж өгснөөр үндэслэл бий болох юм. Хоёрдугаарт энэ олон нийтийн зөвлөл зөрчилтэй контент гэдэг зүйлийг тогтоож чиг үүрэг хэрэгжүүлэхгүй. Иргэн өөрөө энэ хуулийн аль хэсэг зааснаар өөр их ашиг хөндөгдөд байгаа мб гэдгийг тодорхойлоод хүсэл гомдлоо гаргана. Ангиа хүсэл гомдол гаргаад ирэхэд одоо тухайн олон нийтийн зөвлөлийн дэгдэх нэгж маань хүсэл гомдлыг хүлээж аваад мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөөд цаашд одоо мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөөд шийдвэр гаргаж байгаа. За, энэ үнэхээр энэ манай хуулийн энэ заалтанд заасан контентын агуулгатай байна гэж иргэний хэлж байгаа зүйл нь үндэстэй байна. Тийм учраас энэ хүсэлтийг нь цаашаа үйлчлэг эрхлэгч рүү явуулах юм, ногоон суугаараа дамжуулаад. Ингээд эцсийн үед яг тэр контентийг бол одоо устгах, үзэх үзлтийг нь хязгаарлах энэ шийдвэр нь бол тэр олон нийтийн зөвлөрөөд дамжаад үйлчлэг эрхлэгч үүрэг болж очиод ингээд олон нийтийн сүлжээ эрхлэгч маань өөрөө энэ шийдвэрийг гаргаад хаах юм. За, энэ процессыг иргэн хийхдээ хоёр хувилбар байгаа. Нэгдүгээр шууд өөрөө тэр үйлчлэг эрхлэгчд хандах боломж байгаа. А ингээд хандахтаа бол одоо бид бүхэн мэддэг жишээ аваад үзэхэд бол одоо Facebook дээр тухайн контентийг болоод аккаунтыг буюу хаягийг репорт хийдэг юм тохиролго байдаг. За, энэ тохиролгоороо өөрөө шууд хандах юм боломж нээлттэй. А нэг бол ногоон суугаар дамжуулж хандна гэж. Тэгэхээр энэ олон нийтийн зөвлөлийн дэгдэх нэгж маань өөрөө одоо үнэн зөвийг тодорхойлоод гин буруутайг тодорхойлоод шалгах тогтоох гэхээс илүүтэйгээр ийм үүрэг хэрэгжүүлэхгүй ирсэн мэдээллийг хэлбэр форматын хувьд урдчлаад үйлчлэг эрхлэгчтэй тохирцсон тэр зөв оновчтой агуулгын тодорхой шалгууртай юм формат үүсгэдэг. Тэрний дагуу бөглөж мэдээллийн
тусгаад л цааш явуулах бараг юм апротерил үүрэг гүйцэтгэх хэмжээнд чиг үүргэн тодорхойлогдсон байна. Тэгэхээр гимбурууг тодорхойлох болоод бусад шүүх хэрэг хэний шийдвэрлэх ажиллагаатай бол ямар нэгэн байдлаар холбогдохгүй тэр хэрэг хэний шийдвэрлэх ажиллагаанаар ирэх болж авсан одоо шүүхийн ирэх ямар нэгэн байдлаар хөндсөн зөрчсөн өөрчлөсөн зүйл бол төсөлд бол усаагүй. За, одоогийн зөвтгөл гэж шүү. Орчин намын бүлгийн